Guys. Хоёул хоёул чи Монгол хүмүүстэй. Тийм. За өнөөдөр цагаан сар болж байна. Шинийн хоёрын. Тэгээ би Тэгээд би дийлэн өмссөн байна. Part 1-ээр харсан баг. Тэг. Тэ? Өөр айлд орсон байна одоо. Одоо хиний айл үлээ? Хин билээ лээ? Буяа. Аа за буяа. Буяа хин. Тий. За за. Би гоё хатаач өмсөн. Чи Ийм ч гэсэн ийм гоё. За одоо За, за, за. чи яагаад би За за за. Намайг чидгэр гарч. Гарч. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ нэг инээдтэй юм хийх болно. Бит хоёрыг харж л байгаарай. Гарч. Гар. Түр наадаа тавьчих. Чи нэг ингэдэй. За. Одоо яг энэ камерт харууллаа. бид хоёрын зүйл яриад байгаа гэвэл манай садагийн дүү маань авч байгаа байхгүй юу? Бид хоёр нэг айлын хүүхэд биш. Үеэлүүд байхгүй. За манай дүү өмсөж байгааг харуулъя. За. Тэгэхээр нь бол Хоёулаа камер ингээд авчих. маж хонч хоньгүй болохоор чинь хотоос илүү хөтөө өмнө. Шинэ нэг нэг өглөө. Нээлээ. Аа би хэлсэн мэдгүй шин. Тэр чин дөө гаргасан. Би нэг ууж. Ундаа аваад байх бол. Танд садаг нэлдэг ба. Жох алдартай. За та нар өөрсдөө YouTube руугаа орсон байгаа биз? За одоо сад баяр гэж бичээж үзэнгүүт миний бичлэг байгаа шүү. Харин миний шалтгаан ариун ариуна доо гэсэн байгаа. До дос гэсэн байгаа шүү. А тийм. Тас чинь C S үсгэр ингэ шүү. D O Үгүй D O C C мэдэхгүй байна. Бид нар англи гарч. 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 Тийм баг тэгтгэж жигшиг чи юу тэгж байгаа чи юу тэр хүнд нь алуулваа биш. Тэр баг. Алуулваа чи. За за. Бууж идэхэр. За байж байгаа хүн байж. Чи нэг надад удаа. За бууж идэхэр уулзцгаая. Бай. Зээж байгаа бэж бэж өгш. Түр үлээж байгаа. Та нарт нэг юм хэлчихье. Subscribe, like, subscribe дараарай. За баярлалаа.